хүвээ аялах бүсгүйн энгэрт жаргал тэрүүлдэг би эмч хүн. Бүлээн сүшиг тансаг аялахуг төмөндөө өргөдөг би дуучин хүн. Хонгор нутгийн унган хүү эмч дуучин Балж нэмийн баяр мансаа. Харц булаам уран бүтээлийн аялан тоглолт Баянхонгор аймгийн бүх сумдаар хүлгийн жолоогоо заллаа. Тоглолт 2019 оны 9-р сарын 18-нд Үлзэд, 19-нд Жинст, 20-нд Богд, 21-нд Баянлег, 22-нд Баянгов, 23-нд Баян Өндөр, 24-нд Шин Жинст, 25-нд Баян Цагаан, 26-нд Баа Цагаан, 27-нд Бөмбөр, 28-нд Буу Цагаан, 29-нд Хүрээ Марал, 30-нд Баян Булаг, 10-р сарын 1-нд Гурван Булаг, 2-нд Заг, 3-нд Жаргаланд, 4-нд Галууд, 5-нд Баянхонгор, 6-нд Эрдэнцөгт, 7-нд Баян Ова сумдаар 19 цагаас тус тус тоглоно. Тоглолтонд дуулгаар дуучин сүрэн лам оролцоно. Гурван бүсийн нутаг Хонгор нутгийн зон олон та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Хонгор нутгийн унган хүү эмч дуучин Балж нэмийн баяр манлаа.